Ийм царайтай байж байгаа, тэгэхээр нэг царайтай болсон. Одоо Хог. Одоо ийм шар дэлгээр амьдрагчсан юм шиг болж байгаа. Одоо зүгээр цагаан. Одоо надад юм байхгүй байх уу? Болчлоо. Үлдэгдэл одоо тийм байхгүй байх аа. Аа. Тэд ийм төрөсөгч. Миний оруулж судлаа гэж боддог. Одоо ийм гоё болно. Энэ миний өрөө л яг өөрөө, энэ миний хатар гэсэн яг өөрөө, би энэ дээр жоохон За би юм тавьж өгсөн байгаа. Харин тий. Болоод. За би өглөө дансаа шалгаж байгаад үз. Нэ. Энэ миний өмнө энэ гэсэн миний өөр би энэ хоёр болохоор 2026 оны ийм болно. Хэлтэй. Мэн хичээл ш. Мэн хичээнэ. Ийм ингээд юм. Дааж ингээ өөрөө дуртай байхгүй юу? Хааяа ингээ стрессээ тайлаа CS. Манайхан хүчтэй байна ш. Миний тэмцлийг хүлээн аваад Би тэтгэсэн ингээд хийж Одоо бүр амар гоё болсон байгаа. Энэ миний өөрийн зураг. Энэ бол жоохон олон юмсан байна. Миний оруулалт Амьдрал өөрөө эрентэй вараантай. Тийм учраас айлын эхнэр за хүний эхэд бол гунигтай харц байж л байдаг штэ. Тийм учраас эхийнхээ нүднээс харсан гунигийг эхнэртээ харуулахгүй байж чадах юм бол та жинхэнэ эр хүн болно шүү гэж залуус хүмүүс дээр хандаж хэлэх гэсэн. Би бол нутагтаа бол чөлөөтэй явна. Миний хоёр хүү замын сагда би бол шөлөөтэй явж байгаа юм чинь. Овлуугаал жолгон дээгүүр гараавал гараагаал онколт горн босгож. Би бол нутагтаа бол чөлөөтэй явна. Миний хоёр хүү замын сагда би бол шөлөөтэй явж байгаа юм чинь. Хүүхдүүд. Авсанд нь ороход нь хажуугаар нь орж хэвтэхгүйгээс хойш амьдралд нь битгий оролцоогоор байл гэж зарим нэг хадмуудад. Ийм боллоо. Кино эхлээгүй, одоо эхлэх гэж байна шүү дээ. Өө. Гараагүй байжсэн чи яг. Одоо энийг их болоо. Энийг Tanawa rin mga boys. Сайн уу манайхан, шинэ бичлэгтэй тавтамал өдөр За 400 км.